Mon Polymed Group. 1992 онд үүсэн байгуулагдсан цагаас эхлэн хүнд үйлдвэр, уулуурхай, барилга байгууламжийн чиглэлээр үйл ажиллагаа явуулан Монгол улсын эдийн засаг, хөгжлийн төлөө зүтгэсээр өдгөө 28 жилийн үрийг үзээд байна. Анх 1999 онд Дэлхийн шилдэг Кайтийн тоног төхөөрөмжөөр техникийн паркаа өргөжүүлэн Дэлхийн стандартаар хариуцлагатай уулуурхайг Монгол улсад хөгжүүлэхийн төлөө Mon Polymed компани болон Wagner Aids тоног төхөөрөмж компанирийн хамтын хөгжлийн замнал эхэлсэн билээ. Өнөөдөр тосон үйлдвэр нь замрын бүс нутагт төдийгүй Монгол улсын уулуурхайн салбарын нөхөн сэргээлтийн жишиг бааз болоод байна. Нийт 800 га гаруй талбайд уулын ашиглалт явуулаад байгаа ба үүний 93.3% талбайд техникийн нөхөн сэргээлт, 60% талбайд биологийн нөхөн сэргээлт, ургамалжуулалтын ажлыг тус тус хийж гүйцэтгэн мэрэгжлийн хяналтын ерөнхий газар, байгаль орчин аялал жуулчлалын яам, орон нутгийн төр захиргааны байгууллагаас бүрдсэн комист агтаар хүлээлгэн өгөөд байна. Энэхүү нөхөн сэргээлтийн ажлуудын хамгийн гайхалтай нэг зүйл бол тогтмол ундрахтай тосон нуурыг байгуулсан явдал юм. Өөрсдийн олборлолт хийсэн талбай 16 гаад цингэг устай тосон нуурыг 2001 онд байгуулжээ. Энэхүү гайхалтай ажлыг хийж бүтээсэн Mon Polymed Group-ийг улсаас үнэлэн Монгол Улсын Засгийн газраас уулуурхайн тэргүүний нөхөн сэргээгч аж ахуйн нэгжээр 10 гаруй жилийн туршид тогтмол шалгарсаар байгаа билээ. Мод тари, тарснаарчли, түүнийг бусдад түгээн дэлгэрүүлэн химээсэн сэтгэлтэй, зүтгэлтэй Mon Polymed Group-ийн хамт олонд ажлын өндөр амжилт хүсье.